Өнөөдөр бид нэр энэ өвөгөр тоглох болно. Энэ бүх үйл явдал дэлгүүрт өрнөх болно. За тэгээд энэ бичлэгийг үзэж байгаа энэ өдрийн мэндийг та бүгэндээ дэвшүүлье. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ юу хийх гэж байна бэ гэхлээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ The Lord of the Aesley Squall Aesley Squall Алсли тулгуулна гэж. Бас тэг ямар ч байсан энийг яадаг тулмыг гэхэлэр бид нар энэ өвөөгөр энэ өвөөг өдөртөж тоглох болно. Тэгээд энэ тоглоом нь 5 жилийн өмнө гарч ирсэн тоглоом байгаа. Тэгээд би яагаад энэ хуучин тоглоо төлж байгаа ойлгохгүй. Гэтэл нэг гой тоглоом учраас өнөөдөр хэдүүлээ тоглоцгоо. Тэгээд бид нар юу хийх хэрэгтэй вэ гэхэлэр бид нар энэ дэлгүүрт байгаа. За тэгээд дэлгүүрт одоо ингээд нэг юм бараанд байдаг нэг юм зам байдаг та. Тэр замын болохоор хэдүүлээ ингээд тэр замаар нэг ороод тэгээд ингээд гарах гарчаа хүмүүс хэдүүлээ хаах хэвээр. Тэгээд ойлгохгүй байж магадгүй тоглоом руугаа ороод ойлгох байх. Тэгээд тоглоом эхэлцгээе. За одоо ингээд энэ болохоор одоо ингээд зам байгаа зүгтээ тэгээд тэр одоо нараа энэ хүнийг одоо ингэ шиг ингээд явуулчихлаа. Юус ингээд оо тий оо сайх сайх яваа яваа миний хүү энд миний бараа нүдл байгаа тий яв оо чи оо явах гэт нөө чи Тэгээд ингээд энүүгээр хэнийг ч одоо ингээд гаргажлахгүй өнгөрөөжлахгүй гэсэн үг. Өө чи явуултаа бай. Уурлаач. Йоо. Эхэхэ. За яваарэ энд миний бараанууд л байгаа. Оо хоёр үнийг амжилттай явуул чадлаа хэдүүлээ. Миний бараанууд л байгаа. Энэ сайхан миний сайхан сүү байх шиг байна. Окей. Смайт гинэ. Оо бүр цогтөг ээ. Йоо. Оо ухрах юм шүү дээ. Зайлуу холт энд ийшээ явж болохгүй. Ой, чам явж болохгүй гэдэг юм шүү. Хаалцсан гэдэг чи. Халтргаатай энд халтргаатай болохгүй. Ой, энд халтргаатай болохгүй гэдэг чи. Халтргаатай болохгүй чи явал та. Йо май гад, зайлуу. Апше. Но. Но. Цаашаа яв. Ой, гаталчлахгүй шүү. За бид нар дахиад эхэлсэн байна. Одоо хэдүүлээ бүр хийнийг ч гарахгүй энэ тоглоомыг дуусгах болно. Тэр өмнө нь ялагдсан байж болно. Гэтэ одоо ялагдахгүй. За чи бас над чиг адилхан хөксөн буурал хүн байна да энэ чи. Энэгээр орчлохгүй. Би чамааг одоо илүү хөкс. Яа гэх юм бол би таяхтай мэдв. Эндээс явчаарай баярлаа. Үгүй явчаа чи. За чи бүр цааш лөө. Чи бүр цааш лөө. Ой цааш яв. Цааш явал та бай. Чи явал та чи. Чи явал та чи. Ой хүүхдүүд ээ. Үгүй чи явч л та чи. Оо заашгүй те баярлаа. Хүүхдүүд ээ. No! Ой. За нөхөр хурандаа явна шүү. Өнөөдөр манай энэ тасаг хаасаа болохгүй энэ дандаа миний амцтан гот байгаа болохгүй. Энэ дандаа миний амцтан гот байгаа чи явж болохгүй шүү дээ. Чи явал та. За илүү. За өрөөдөр хөөхтөдтэй. Ой. Ой. Ийш орчлохгүй шүү. No. Yes. Хот би өөрийнхөө ингээд юм кастлыг барьж болно гинэ. Тэг хүмүүсийг гаргаж энэгээр орж болохгүй болох чадах юм байна. Уу яв энэ тесөө. Яв. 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 Яв.
Зээ сайн мэн сайн байсан байх нэг явцгаа яв хөө юу ямар олон хүн бэ вэ? Яв чи хүүе үгүй үгүй yes цагаж чинь yes цаашаа миний хөө би зөвөр нойлын цас үссэн шүү дээ гэнэ хөө яв хөө миний хөө яв хаацсан гэдэг чи яв чи юу залуу энэгээр нэг бас байшингаа барья алло ээ зөв за сайхан шүү ой та сайхан байна ай ой миний хүү яв ой ой би өөрийнхөө амийг эвдчихлээ жижи за энэгээр гарчлахгүй шүү Ана тэгээ бэч. За та хоёр явах гээд ирэтэнэ. Эндээс холваа. Эндээс холваа. Эндээс холваа. Явцгаа. Эндээс холваа. Эндээс холваа. Явалта та нар вэ? Хөөе тэр гарлаа. Хол бай гэдэг юм шүү чамаггүй. Чи хол гэд тол бай гэдэг юм шүү чи. Чи хол байл та чи явал та чи. Ой ууслаараа та явчих уу? Урхам минь гэж баярлаа. Оо! Миний ихрүүд ёо. Зо алив. Ой. Яваре. Яваре. Ой. Гарла. Цаша. За тэгээд энэгүй бичлэгээ маань үтсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд бид төр 5 дугаар вейв хүртэл явж чадлаа. Энэ бол миний хувьд бол маш том амжилт. 152254 оны авч чадлаа. Тэгээд энэ бичлэгийг яг одоо 1000 лайк хүргэцгээе. Тэгээд тийм 1000 лайк л хүргэмээр энэ дөө. Тэгээд та бүхний хэрвээ татахыг хүсвэл линкийн description болон comment хэсэгт үлдээчи. Тэгээд бас та бүхнийг бас татаад хэр олон вейв Бас яхуу хараарай. Тэгэд бичлэгийн үнэнд баярлаа. Баяртай өгч штэ. Би нэрээ аргадчихгүй штэ. Бай баа.